За 1 2-ын алив би энэ яриа хол юм уу? Тэр ингэ барьчих. За 1 2 3. Hi guys. Дээр байна чинь. Пүдэ бадун. За guys, бид хоёр өнөөдөр бид хоёрын нэг өдөр хийхгүй. Бид хоёр өнөөдөр Монголоос ирсэн чандаа задлана. За тэгээ задлах бол арай болоогүй байна. Тэгээ бид хоёр дөнгөж сайхан босоод ус мусаа уугаад кодегоо сайхан мод руу нэг 15 20 минут алхуулчхаад дөнгөж орж ирээ байж байна. Тэгээд одоо бид хоёр онгоцны буудал явах гэж байна. Яагаад гэвэл Ээж миний зүг ээж минь ерөөс надад мама бэрлэсэн. Тийм, тэгээд одоо мама холикуд болсон. Угаасаа мама холикуд тэгээд эмээ нэрж байгаагүй. <laughs> Тэгээд бид хоёр одоо гялс нүүрээ будаад тэгээд онгоцны буудал руу явлаа guys. Тэгээд бичлэгтэйгээ хамт байгаарай. Тэгээд бид хоёр нэр ээжийг пранктна. Өчигдөр бид хоёр хүнсээ цуглуулад ингээд дүүргэчихсэн. Тэгээд нуугаад ийшээгээ хийцэн. Тэгээд одоо хөргөгч ингээд хов хоосон дуу байгаа. Тэгээ ээжээр ингээд хоосон хөргөгчээр пранктна. Тэгээ ээж та хөргөгчнөөс юм аваад өгч гэж байгаад ээж тэгээд манайх нөгөө манай хөргөгч хэзээ ч хоосон байдаггүй байхгүй. Тэгээд ээж аймар жоохон гайхаж магадгүй. Тэгээд бид хоёр Ингэтлээ л мөнгөгүй байсан юм байна. Тэгээ хөргөгчин доторх бүх юмнуудаа гаргаж ирээд нууцсан. Тэгээ хөргөгч бол ер нь бараг хоосон өндөгнөөс өөр юм байхгүй байгаа. Тэгээд тэгж нэг пранктах байгаа. Тэгээд манайхан ээжигээ тосож аваад чимдамаа задлаад тэгээд ээжтэй влогтой хамт байгаарай. Та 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 та. За бид хоёр нүүрээ будчихлаа. Одоо гарч ийн. Би сая аймар юм цочгнолоо цонхоо хатсан. Хальт ингээд жоохон юм. Үжи ингээд гэрэл сүдэр мөдөр тавьсан юм уу те? Шууд мэдэгдэж шít. Үгүй үгүй үгүй. Тухаал ингэж жоохон жижигссэн. Аа. За тэгээ манайхан бид хоёр онгоцны буудал дээр очиод ээжийг тосож авахдаа бичлэгээ хийе. Тэгээд Bye bye. Хөргөгчнөөс ээж. Хөргөгчнөөс аваад өчгөө. Юм уу яа. Көдит одоо юу л гэх юм бэ? Яна үгүй байхгүй. Тийм байхгүй байна ээ та чи одоо. Юу яриад дээр талхуулахгүй юм уу? Байхгүй ч дээ. Йоо талхахгүй манайх ч ялгаад. Одоо зохин бид хоёр зохин Аа? Яасан? Одоо тэр ээж зөх юм зохин авахгүй. Манай хэрс хөргөгч хоосон байв. Одоо Хүнээс авах мөнгөгүй болсон. Guys. Алаан болж гэртээ ирээд юм идэж уугаад Тэр чинь бараг машин барьж байхдаа зодолдонгоо алдаад. Нөгөө онгоцны буудал руу олон явж үзээгүй туршлагагүй жолоочтой тэгээд exit ээ өнгөрч мөнгөрөөд хөөгдөөд тэгээ бөөн болцсон тэгээд ирсэн. Хоёулангийн хэрэл угаасаа машин тулт юм шүү дээ. Би яг ингэ зөв заах юм чи буруу ингэлээ. Гэл чигээрээ буруу явбал чамаас л боллоо гэл. Дараагийн удаа надад л итэг. За ингээд дайръя. За манай ээж аян замд яваад жоохон ядарсан тул хажуунаас одоо хараад түр Хошаа. Миний хүү ингээд самбар авчирсан байна. За энэ дотор жих юм байна да. Тодын оймс. Тэр чи одоо оймснууд их захисан тэр чи. За үрлэнүүд байна юм. Тэднийг ч одоо манайхан идэж байгаа дөө. Тэгээ одоо яг нөгөө нэг за энэ баахан үрэл идэж уух юм. За ингээд За эхний юм тогтоо юм энэ байна. Тэгээ миний хүү чи яаж сүрхий юм бэ? За мэдээч бол За энэ бүү алтан гудмаа. Өрөн биш тийм. Надад чи одоо идэх юм уу? Байзагаад идэ штэ. Надад чи одоо идэх юм уу? Байзагаад идэ за. Аа яг үнэртэж штэ. Энэ баслаг, энэ баслаг. Көдид л сонин байгаа юм шиг. Наа миний хүү жоохон үнэрлээ сэтгэлээд итгэгээд байгаа. Эднэрийг ингээд сая задалсан юм байна те. Задлаа задлаад үзсэн юм байна те. Тийм байх аа. За энэ бол шар тос байх шиг байна манайхаан. Тийм байна. За энд нэг ууттай юм байна да. Оймс аар бол бас тэдгээр зүйлс ах шиг байна. За энэ бас ерөөсөө харж үзэгдээгүй. Зөгийн бал. Монгол зөгийн бал. Зөгийн бал энэ манайхаан. Нүүрний тос энэ манайхан. За. Коди бас энд Үгүй энэ нөгөө нэг миний аппарат уу? Биш миний аппарат хаана? Энэ содном ахын маань өгсөн юм юм. За. За. Аа! Яа яа. Би чи нөгөө нэг skin care дээр анхаарад. Үгүй skin care дээр анхаарад гинэ. Арьсан дээр анхаарад ийм аппарат авсан байгаа. За одоо мянган удаа над хэлчин. Энэ л яг ажиллана гээд энүүгээр дүүрэн хэрэггүй нүүрний юмнууд. Энэ одоо хэрэгтэй. Ингээд наадах чинь ажиллахгүй бол би энэ удаа бүх юмыг гаргаж хаясан. Энэ удаагийнхаа ажил нь энэ. Энэ удаа ажиллана, энэ удаа ажиллана гэж бүх мөнгөө юмд үрсэн. Нэг ч ажиллаагүй. Энэ нүднийх нь гэсэн, энэ арьсных гэсэн. Тэгэл хоёр арьс нь муухай бол стресстэй тэр нэг нь тэр уураа надаа гаргаад. Тэгээ юм хоёр аппарат авсан би. За, энэ бол бариан. Нэрсний бариан өрөм талх. Муу хүний дуу чанга гэж. Эвэрээ өрөдөрсөн байна шүү дээ. За, ийм хоёр сайхан хөвсгөлийн хөөрхөн нэрсний бариан. Хөвсгөл хүнс хувьцаат компани. Тэгээ одоо манай пумбар талх авцсан байгаа. Тэгээ талхтаа өрөмтөө. Пумбар орос талх авцаг юм уу? Тийм, орос талх авцаг. За, дараагийн зүйлс байна. За, энэ бас юу юм бэ? Крэм Алт Эрдэнэс. Уг нь ээжийг битгий их юм авчираарай гэж хэлсэн. Битгий юу ч битгий авчир гэсэн чинь ингээд бас их ийм их самар сайхан авчирсан байна. За, энийг бол энэ чинь самар ингэж болох юм уу? Болно болно. Энэ Йоо, ёстой гоё. Өвдөөд унадаг шээ. За, манайх энд бол баахан оймс моймс тэгээд гоё юм юм. Энэ юу юм ээжээ? Тан тан. Аа. За. Энэ бас бэрэн. Ямар тан бэрэн бэ? Йоо, ямар хөгжилтэй юм бэ? Наадахаас халуун усанд нэг хийж болох маш За, энэ бас бэрэн. Бэрэн. Энийг задалж чадахгүй байх юм би. Наадах чи одоо юу болов? Үгүй та чи ингээд дүүрэн л бид хоёр тийм аваад ирсэн юм шүү. Энэ аймар хөгжилтэй байсан шүү дээ. Ингээд задалж идэхээр чи хөгжилтэй байсан. Энэ ёстой хөгжилтэй байсан шүү дээ. Яа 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 яа. Дүүрэн аймс. За, энэ болохоор би энийг ээждээ болохоор нандигнан захисан зүйл байгаа. Энэ болохоор бид хоёр пүүдэ бид хоёр чинь бас айл болохоор бас юм бурхантай баймар байсан. Манайд бурхан байдаг байхгүй юу? Тэгээд энэ хишгийн сав гэдэг те. Хишгийн сав гэдэг шүү дээ. Тэгээ хишиг буянд дэлгэрч дэмжих болтугай гээд бид хоёр ийм хишгийн савтай болж байгаа. Гөө тэ бартerdаад юм өгөөч гэдэг шүү дээ. Тоглоом авчираад. Ээж, энэ надын бурхан юм уу? Тэгээ би бас лам ахдаа хэлж байгаад гоё бурхан авчруулсан. Энэ нь бол ингээд миний бурхан байгаа бид хоёрын. Одоо ингээд бид хоёр бурхандаа эдэнийхэн дээжийг өргөн өргөх байгаа. За, ерөнхийдөө бол Эцги нэлүүти үзье. Задалсан шүү дээ. Эцги юу гэдэг юм бол доо? Пай. Зоригтой орж ирж байгаа. Аймар Ямар гоё юм бэ? Энэ баахан зүү мүү тариа одоо ингээд би жоохон хямраад тэгээд намайг эмчлэхээр ийм юмнууд авчирсан. Ийм ээ чамд ээзгээ авчирсан байна. Аа. За байж ээ. Байж ээ. Би гоё нүдний тус болгож загсан шин нэ. Энэ ямар гоё юм бэ? Ямар гоё эзгийг вэ? шүү дээ. Аавдаа баярлалаа. Аав маань хийж юм аа маань ч баяртай. Дотор юм дотор бол Ямар гоё зөөлхөн юм бэ? Энд нэг аймар том нууцтай юм байна. Энэ аарууд юм шиг байна. Энэ хөөе. Ийм юм гэсэн. Сэгсгэр ус. Эцэг энэ надад болох юм биш. Сэгсгэр ус. Наад чинь аймар том юм. Миний биеийн бүх үсийг хавцсан тэнд багтахгүй юм байна эзэг. За за. За за. Ямар хөөрхөн авчирсан үү? Энэ миний хүү. Хор. Ааруул. Аа, sugar ааруул. Аа. Юу Монгол Ой чихэртэй ааруул гэнэ. юу Монголд байгаа хүмүүс ийм юм бол хоолгүй одоо эн чинь ингээл одоо гадаад оронд бол алт шүү дээ манайхаан. Алтан гудмаа. Бөө юм борд алдсан байж авчирлаа. Өөрөө өөртөө байгаа юм аа үнэ цэнийг нь мэдэхгүй гэж. За одоо хувцас болгоны хагаан дотор юм байна. За болцоо. Энэ нэг юм байна да. Сардын сард бас Өрөн байна. За манайхаан нэг иймэрхүү сайхан чемодан задлаа. Зарим нь задлаад идэж уух нь уусан байгаа. Энэ хайрцагтай юм юу вэ? Аа тийш тий нэрээ те. За тэгээд манайхаан өө энэ нэстэ жинхнээс хишгийн ус шүү дээ манай. Энэ нөгөө гандан зардаг хишгийн ус тий. Шүшиг бишрэлтэй байх үед тэгээд пүүдээ тэгдэг штэ. Ингээд аал залснаа маань яа. Яах вэ аал заяа гэдээ орилоод байгаа юм чи яах юм? Ээж дээр тэгсэн заяа. Намайг өглөө гიშгэж хараа ингэж алсан дараа. Маань яа. Тэгээ та нар орилоод унадаг үсттэй. Ээж дээр бүр яасан гэж чи энд нэг аймар том зөгий ороод ирсэн. Тэгээ өөрөө гараа авчихсан. Чи наад хайрхныгаа нэг амийг нь яачих хух шиг аргалчихаараа гэд. Тэгээд ахаар би ойлгохгүй. Тэр зөгийг надад даатгаад явцсан байвал яах вэ? Аймар ичихгүй. За тэгээ манайхан чемодан задлалт нэг иймэрхүү байлаа. За яасан. Тэгээд нэг сонин юм нэрээ Korean Airline-аар нисэж байгаа хүмүүс ерөөсөө ганцхан чемодан л авчрах ийм заалттай болцсон билээ. Хэрвээ Turkish Airlines-аар нисэж байвал 2 23 хил. Тэгээ Солонгосын Airline болохоор ганцхан 23 хилийн чемодан. Одоо пүүдээ бид хоёр оймсоо хувааж аваад ах юм. Та нэлээн суудан амьссан биз дээ. Чамд Надад эмс байхгүй. Ямар худалчлаа юм чинь би. Тэр суудан эмс дээр би хоёр л эмс өгье. Окей. Oh, of course. За guys. За тэгээ guys, үдээс хойш юу болох нь уу, тэгээд бичлэгээ үргэлжлүүлээд хийн. Тэгээ ямар ч байсан чемодан задлалт энэ хүрээд дууслаа. Байна. За тэгээд одоо энэ харахаа жоохон цэгцлээ, жоохон амраад идэж уугаа тэгээд та бүхэндээ. Тийм, манай Эрхмээ ах бас одоо утасны цаана ингээд чимээ гаргачихгүй хүн шиг ингээд маш их том ингээд энийгээ сууж томаад. Тэгээ одоо За ийм их гоё зүйлсийг авчирч өгсөн ээж Эрхэм ах хоёртоо бас баярлалаа. Баярлалаа. Урт уртын урт аян замыг туулж маш их хөдөлмөрлөж одоо ирлээ. Манай бурхан буддагийн нөгөө хишгийн савыг хариуцсан Соднон бахтаа бас баярлалаа. Ээзгийн хийсэн аавдаа баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа гэж. За guys. Удахгүй уулзъя. Бид хоёр ингээд өрөм задлаад. Йоо, энэ бүр байдалтай бүр аймар гоё. Өрөм тэгээд энэ нэрсний бариантай. Хар даа guys. Аа. Мм. Ямар аймар гоё юм бэ? Та нар яасан гоё мэдж бод хүмүүс юм. Бариан бүр аймар юм тий. Аймар. Энэ өрмийг хар даа. Монгол өрөм. Үнэхээр өрөм мэдсэн хүний царай. За яаж гараа. Бид гурав нөгөө нүүр мүрээ ч будаагүй ингээд сэксигээ гараад ирсэн болохоор ийм эффект хийчлээ ингээд. Оо ээж. Миний бүр хацар мацар яа гэдэг. За ээж 1 2 3 э hi guys хийж үү. За 1 2 3 э hi guys. Дуурай шүү дээ. За 1 2 3 э hi guys. Дараа нэг чинь Пүүдээ байна дүү. Ээж нэ. Ээж нэ нэ. <laughs> За манайхаа бид гурав одоо ээжийг ирснээс хойш айгүй завгүй энэ тэнэнгээр ээж эрхэлжгүүсээр хагаад влогоо хийгээгүй 10-аад хонжээ. Тэгээд өнөөдөр ингээд влогчин ээжтэй нэг өдрийг хэрхэн өнгөрүүлэх вэ гэдэг влогоо хийх гэж зогсож байна. Тэгээд бид гурав сая юу хийлээ бүдээ? Бид гурав алхаж хийгээд тэгээ өчигдөр бид хоёр сомос. Аа тэгээ сая ингээд модон дундуур сайхан алхаад Коди маань энд байна. Одоо тэгээд юу яах чинь? Хүй хүй хүй. Дайны байр Дайны байр авцсан зогсож штэ хүүхэд маань. За тэгээд одоо алхалтаа дуусаад гэр лүүгээ явж гин. Тэгээ бүгдээрээ гэртээ очиод влогоо үргэлжлүүлье. Ээж хүү явъя. Хоёр алхаж байгаа. Гоё алхаарай ээж. Яана. Коди маань тэнд нохой харчихсан. За ингэ. За ингэж. Йоо, за бид гурав бүр өстө бүх үнэлцэл үзэж байна да. Яана. Яг 6. За бид гурав нэг тийшээ явах гэж байна. Нэг тийшээ ч гэжтэй Costco явах гэж байна ер нь бол. Бид гурав өглөө нөгөө алхаж орж ирээд хоёр бичлэгээ хийсэн штэ. Ээж ана хоёр Джеймс орж ирээд бид гурав зурагт үзэж байгаа. Тэгээд одоо гарлаа. Ээж яагаад нуугдаад байгаа юм? Хүй. <laughs> За хаашаа явах гэж байгаа За байцгаана уу гэдэг. Хаашаа явах гэж байгаа юм? Тун дургүй байна. Унтаж байгаа. Тун дургүй байна. Унтмаар байхад нь бид хоёр ингэж хүчлээд аваад гарах чинь. Тэгээд би тэн дээр байгаа утас энийх. Ээж. За. Хүчнийхээ түлхүүрийг ялаа. За. За ингээд хамтдаа Costco орж худалдан авалт хийцгээе ард түмнээ. За бид хоёр 10 сар 11 сарын 24-нд нүүнэ. Тэгээд нүүхээсээ өмнө бид хоёрт хог навшаа цэгцэлж, хаях зарах юмаа зарж бүх юмаа янзлахгүй бол бид хоёр маш их хог цуглуулсан байгаа. Тэгээд Өө тэрийг ирж нэрэд яах юм бэ? Угаасаа илүү харин цаг завч алга газ явж ирэл хүмүүсээ цуглуулж ирэл юм өдөр яасан хурдан өнгөрч. Тэгээд 11 сарын яг 24-нд бид хоёр нүүх одоо гэрээ хийцэн байгаа. Тэгээд энэ байрнаасаа ингээд одоо явж байна бид хоёр. Ёстой сайхан сайхан yes yes yes. Тэгээд нүүхээрээ гоё байраа танилцуулаад тухайн үедээ гоё бичлэг хийнэ. Шумсын хийсэн гэж ярьсан юм билээ би? Ярьсан шүү дээ өглөө. Ээж жоохон хүчээр аваад гараад ирсэн. Айгүй жоохон дургүй байна энд. Дургүй байна. За гоё юм яриач ээж. Айгүй дургүй байна ерөөсөө намайг ингээд хүчээр юм хийлгээд байна гээд бүр. Лолита. Лолита. Яг үнсүүлээ. Аа ээж жүги гэж. Жүги гэж. Би жүлээтэй та ороомоо шүү. Өө ээж. Намайг мэдээ тэгээд яг тэр мэддэг юмаа ярьж байгаа юм бол инфлюенс хийж болно гэд. Аа тийм. Тэгээд байгаа гэсэн шүү. Аймар хүний эрхэнд халдсан юм бэ те. Тэгэхээр хаашийн их сургууль төгсөөгүй бол би бичлэг хийж влог хийж болохгүй гэсэн үг юм уу? Мэдэхгүй байна. Би яг гэрээ нэг сайн хальтгал тийм гарсан үнэн зөв бодлоо мэдээлэл бас хүргээд ярих. Аа сонин те. Гадаа бол их сайхан байна. Ярьс нэг иймэрхүү явахад бол даарахааргүй байна. Тийм ээ ээжээ. Гурвуулаа нэг аймар аймар өнгөтэй. Та хоёр өөрсдөө ямар аймар өнгөлөг хувцас өмссөн. Гэвэ. Машиндаа ороод ирчихлээ. Бид хоёр ингээд сормуус солисон чинь бүр ингээд эмэгтэй хүний хийморь ундаас эргээд бас сайхан байна. Ээжээ. Лолита. За ээж одоо яг хаашаа явах гэж байгаа бодол санаа байна уу? Та таныг одоо блогч ээж гээд хүмүүс хүлээгээд байдаг. Та бүр ингээд бүр ярихгүй маа уг унгаах шиг тунд дургүй. За яриач тэгээд. Наар үрээдээ дээ. За. Би одоо яах юм? Наарны цалиа гарахгүй шүү дээ. Нэг наарандаа наар үрд. Наар унтдаг цагтаа наар үрж байна. Тэгээ ийм удаан хугацааны дараа блогондоо буцаж ирлээ шүү дээ. Сэтгэлдээ буцаж ээж. За боллоо. Сэтгэлгүй байгаа юм шиг. Сэтгэгдэлгүй байгаа юм уу та? Байгаа сэтгэгдэл. Тэгээд сэтгэлдээ хуваалцаач. Нэг ч их сэтгэхэд байгаа юм алгалаа гэж. За яриач тэгээд. Зүгээр л би яагаар л яриач ээж. Сэтгэгдэл өндөр байна. Хоёр охин дээрээ ирсэн сайхан байна. Аймар дургүй бүр. Үдээ нэг үг ёо юм шиг. Одоо би энийг авч явах хэлээ. Одоо очоод явах уу? За тэгээд тэгвэл. За Costco дээр ирчлээ. Одоо ерөнхийдөө юм авах гээд орох гээд явж байна. Миний цүнхийг авсан юм уу? Аа. Аваагүй шүү дээ. Оо за явж байгаа. Одоо юм авч өгөн. Яг дуртай юм. А зүггүй одоо гурвуулаа туръя за юу. Гурвуулаа турж байгаа бид гурав. Begin scanning. 8, 71. Place your item. 6, 69. 4, 79. 4, 8. Бичлэгний оршил явъя. Энэ бол ээжийн өглөө босоод цай чансан бялхтай цай байгаа. За энд бол кофе чанагдаж байна. Пүүдэ усанд ороод гарч ирж байна. Ээж маань болохоор ээжигээ битгий оруулаач ээж нь царай муутай байна гэд байна. Би царайлаг. Царайлаг шүү. За явлаа. Ээжийн хайр юм. Энэ он цай бол ээжийн хайр юм, ээжийн мөөм юм. Ээжийн мөөмний үзүүр юм. За энд бол нөгөө нэг юу маань бабл маань болж байна. За тэрийг аваарай ээж. За пүүдэ дээр очие бүгдээрээ. Энд болохоор би ингээд сая ийм юм идмээр байсан байхгүй юу. Тэгээ хөлдөөсөө өрөм гаргаж ирээд дээр нь ингээд бариан тавиад тэгээд цайгаа ууж гин. Ерөнхийдөө бол за пүүдэ дээр очие. За энэ бол төрсөн өдрийн эзэн байгаа. Яа, яг улсын хуралд нэр дэвшиж байгаа юм шиг царайтай болчихдог юм шүү дээ. За, пүдэг бэлэн болохоор тэгээ бичлэгээ эхлүүлье, guys. Энэ дараа дарахаас. За, ингээд ийнхүү бэлдэж байна. Зүгээр зүгээр яриад ярьж байна. Тэгэхээр бараг зураг авалтанд орох гэж байгаа юм шиг юм болж байгаа юм шүү. За, одоо коди ингээд өмүүлээд гэдэг юм чи. За, яг бид гурав нүрээ будаж нөгөө хувцсаа өмсөөд ингээд нөгөө сайхан газрынхаа зүг ингээд гидэг год ингээд явж байна. Нөгөө газар гээд dinner идэхээр явж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд ээжийг хараа аймар хөөрхөн барьж байгаа. Энэ жоохон фейлдтэй бичлэг хийх гээд. За, ингээд oh my god, ямар гоё охидууд гэж бичлэг хийж байна. Энэ гэхдээ үнэхээр орж үзэхэд бол үнэхээр worth гоё газар байсан. Atalina Prime гээд нэртэй саяхан нээгдсэн ийм газар байгаа. Бүх хоолнууд 10-аас 10 байсан. Саяны ногоон юм өстө муухай байсан. Түүхий цаас байсан. Надад л гоё дажгүй байсан. Ээж дээр very very like гэж. <laughs> За, тэгээд ингээд хоолнууд нь бол гал стейк бол бүр ярих юмгүй тасархай. Тэгээд бид хоёр чи гутан зураг. Тэгсэн чинь би аймар 1 2 3. Happy birthday to you. Happy birthday. Энэ ягаан кейк, тэр ягаан кейк бол Happy гоё десерттэй газар биш ээ. Тийм, харин яг хоол нь гоё мөртлөө энэ сүүлийнх нь Happy birthday thank you to you. Оо, ийм юм бас тэгсэн юм уу? Тэгсэн шүү дээ. Happy birthday to you. Happy birthday to you. Хайртай боссон to you. За, энэ коди ард бөмбөгөөрөө тоглоод өмөлдөө шүү guys. За, ингээд сайхан бид десертээ бараагүй ингээд нэг хальт тулт идээ тэгээ машины зүг. Ээж ингээд ээжийнхэн бичлэгээ гоё хийгээд үг гээд ингээд гоё хийж байгаа. Оо, за, ээж нааш шалахаараа. Оо оо. Oh my god, манай ээж үнэхээр аймар хөөрхөн байгаа зү. Хорвоогийн хамгийн хөөрхөн гүнж. Бид гурав ингээд машинаа жоохон хол тавьсан мэдээгүй. Тэгээд одоо машин руугаа ингээд алхаж чинь ер нь л аймар хөөрхөн. Гэхдээ ингээд бас зүг байгаа зү балбаж балгаж гарч ирдэг жоохон ч гэсэн алхах тий. Гэхдээ одоо бодоход ингээд бичлэг зураг үлдэх юм байна үнэхээр guys, та бүхэн гэсэн гоё бичлэг зургаа сайн гоё аваарай. Өдөр бүр ингээд чи өөрийнхөө залуу хувилбар байна гэдгийг бас санаарай. Тэгээд 31 байсан болохоор гадуур дүүрэн ийм Halloween костюмтай хүмүүс явж исэн. Тэгээд бид хоёр Намана дөхөх хоёрыг аваад уянгаа найзынх руугаа хөгжилдөхөөр ийнхүү одоо явж байгаа нь энэ. Тэгээд нөгөө хувцаа өмсөөгүй ч гэсэн нүрээ будсан очоод сайхан төрсөн өдөр тэмдэглэнгээ хөгжилдөж ууж идэж цаашаагаа ингээд явхаар бас жав жуугаад явж байна. Тэгээд энээс цаашаа бага зэргийн залдууруулах ундааны зүйлс хэрэглэж байгаа бичлэг орно. Тэгээд хэрвээ та насан турсан бол хэрэглэж болно. Насан тураагүй бол энэ тухай бодоод ч хэрэггүй шүү. За, тэгээд бас нөгөө нэг төрсөн өдрийнхөө аймар сүртэй тэмдэглэдэггүй. Тэгээд энэ жилээс л ер нь ингэж тэмдэглэж байгаа болохоор бас гоё найзуудтайгаа Халлоуинтай хамтдаа дурсамжтай зүйл хийсэн байгаа. Тэгээд бас архи согтууруулах орууллаа энэ тэр гээд бас шүүмж коммент ирж магадгүй гэдэг үүднээс бас анхааруулга явлаа. Тийм, тэгээд хотынхоо сайхан view-г харуулж байна. Жоохон хэт хүйтэн биш бас яг уу дажгүй яг уу сайхан орой болж өнгөрсөн. Тэгээд амжилттай бас ингээд аян замдаа явж байна. За guys, бид хоёр Уянгаа найзынд ирлээ. Хоёр дөхөн намын хоёртой тэгээд Уянгаа найз тэгээд манай нөгөө нэг roomie-гийнхаа roomie-гээ би дандаа roomie гэж. Тэгээд roomie гэж болохоор хөөрхөн санагдаад байдаг надад. Манай roomie. Тэгээд та нар мэдэхгүй бол манай Уянгаагийн roomie байгаа. Тэгээд бид зургаа өнөөдөр яг бут тис бүлт булт. Нойлоос орж ирж. За, тэгээд бид хэд одоо юу яах чинь? Хувцас хунараа сольж үзээ. Уянгаа энэ байна. Hi vlog. Hi vlog. За, эхнээсээ ингээд hi vlog гэд хийж юм уу? За, тэгээд Өндөө юу? Шамбарч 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 хөөрхөн ярьдаг шүү дээ. За, 1 2 3 намайг багтахгүй ш жоохон шилж. За. За, 1 1 2 3 Hi vlog. За, тэгээд өнөөдөр ингээд бичлэгээ бид хэд бол ингээд хувцас харуулаад яаж шоуж байгаагаа харуулаад ингээд Пүдэгийн Halloween birthday-г ингээд тэмдэглэцгээе. За, тэгээд гялс хувцас. Болоод бичлэгээ за яа. Тэгээ влог ороо хийгээд рейсэрээ бас хий дээ. За тэгээ. Намына битэрээс хийх үү? Тэгээд яа зүгээр бүүм өнөр орж гарч байгаагаа хийчих та. Яг гарч байгаагаа. А, орж байгаагаа хийчих. Аа, нөгөө нэг тэгээд Дараа нь эндээ сууж хийж өмнө гэсэн. Би тэд нөгөө нэг Миний тэр нөгөө юу яаж байгаа? Аа, рилс хийж байгаа байхгүй юу? Тэгээ рилснийхаа бичлэгийг бас ингээд одоо хамт хийгээ явж байгаа юм даа. Оо, миний тэрхүү юм. За, энийг аваарай. Юу нэг чавхтай wine гэж байна. Жапан. За. За. Хүмүүс намайг машин барьж ууж байгааг бодчих бай. Юу шүү guys, би чинь нөгөө нэг эрүүл мэндийн шалтгааны улмаас огт уухгүй байгаа. Эндээ чи ирсэн юм байна. За, би нэг ус тавьчих уу, барих уу? Яа, энэ унтаа байгаа шүү дээ. Овоо нэртэй жоохон болгоод өгч юм. Sprite байж. Болно, болно. За. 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 За, тэгээд хариуцлагатай жолооч манайхаа уух юм бол машин барихгүй, машин барих юм бол уухгүй. Тэгээд татах юм нэг зөөлхөн. Тэгээд би машин барих учраас Найз ямар нэгэн Амар шүү. Яа, энэ ямар амар юм бэ? За, харин бүр үнэр бүр алж штэ. Амар амар. Та надад оролцоод нааднаас угаж юу юу? За, аа, манай руу яаж байгаа. Наад чи яг юу илээ? Анхнаа Давс гинэ. За. Үгүй. Япон. Умиш умишо. Choya. Тийм юм шүү. Wine. Japanese Япон нөгөө нэг юу те? Чавхны wine. Чавхны wine. Аа. За, cheers. Happy birthday. Happy birthday! Цэцгийг гаргаж өгсөн нэрээ. Ямар хөөрхөн юм бэ? Бэлдэн штэ. Тэгээд өгсөн бэлгээ өгөх шиг дөө. За. Яна. Одоо бэлгээ өгөх юм уу? За, бид хоёрын зүгээс бэлэг. Аа! За, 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 за. Энийг би барих уу? За за за. Цаашаа байна. За, мэдээ. Манайхан шууд ингээд бэлгийн үйл ажиллагаа явуулчлаа. Шууд аймар сонсоргүй шууд бэлгийн үйл ажиллагаа. Яна. Яна, би танилуу. Аа! За. Камер руугаа оруулаарай жоохон. За, задлаа, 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 задлаа. Эхнээс нь шууд тавьчих. За, хоолтой жишээ. А, бид хоёрын бэлгийг задлахгүй шүү. За. Зүгээр юуг л харуулчих. Хоёр найз нь дотор нь ингээд бэлэг бэлгийн дээр бэлэг өнгөлж. Thank you so much. Тэгээ энэ юу аймар хөөрхөн. Энийг нь гаргаад энийг нь унш. Энийг нь буцаа очиод авсан би түрүүн би дэлгүүрт энийг нь мартсан байсан. Тийм. Найз шууд юм уу? Найз шууд гараад буцаал тэгэл орж. Оо, ямар хөөрхөн. Энийг хөөрхөн юм бичсэн бодохгүй наа. Age and glasses of wine should never be counted. За. Миний найз, миний хоёр найз. Thank you so much. За, одоо Жиа гэж дуудана, нөгөө нэг Руми гэсээр байгаад бүр тийм ээ. Бүр ингэ сургацсан тийм хойлоо чи илүү гэж бодох шиг. Түрүүн бүр Руми өнөөдөр амарсан гэсэн. Аа. Тиймээс хэлж авсан гэсэн. Руми бид гурав уулаа авч байгаа гэх үдээ бид хоёр ч бас яриад байгаа шүү дээ. Яг би Энэ ямар юм бэ? Зүгээр. За, хатуу юм байна. Хатуу юм байна. Үгүй зүгээр юм. Гоё. Зүгээр. Айгу айгу гоё ундаа шиг л байж та. Яна миний Одоо ч үнэ ундаа шиг байгаа л да. Юу? Хэн бид хоёрт ижилхэн юу байгаа? Ижилхэн ч байх албагүй л дээ юм бол. Өөр хоёр хоёроор ороод. За. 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 Зөв юм бичлэг хүн. Шууд энэ босоогоор нь өстэй тийм энэ рил тийм. За. Спичкэн дээр, спичктэй дээр. Спичктэй юу? За, спичкийг нь хараад бай. My God! My God! Хараа. Thank you so much. За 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 за. Ямар хөөрхөн юм бэ? My God. Яа, чиний угаасаа бүр аймар аарлаа байсан юм аа нэг сонин халтар. Одоо би нэг байг ашиглаа. Хаач юусэн энтэйгээ чи чинь харуулсан яа тий. Харуулгүй би бүр сайн харъя аймар чимээгүй яасан байгаа юм. За, энэ ингэж харж харж найз. Төрсөнд баярлалаа. Аа. Яа, би сая энд цэцэгний ус асгасан. Зүгээр зүгээр найз уншиж ингэж арчсан. За, гал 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 гал. За, маа. За, орох уу? За, одоо найз дээр ороо гараад ирье. За, одоо бичнээсээ гарч ирэхдээ гарч ирэхдээ гарч ирлээ гэж хэлье за юу. За. За. Найз, энийг зүгээр ингээ хурдан хурдан яргуулаад ингээд. За. Төрсөн өдрийн хөөрхөн шүү, хөгжилтэй шүү. Секси шүү. Он удаан жил хөгжилцгөө юу? Хөөрхөн шүү, хөгжилтэй шүү, секси шүү ерөөсөө. Энэ ямар гоё аим гоё тийм жимсний. Тийм байгаас тэгсэн чинь энэ амар гэсэн. Тийм. Нэг чавганы шүл сууж байгаа юм шиг. Өмнө шүү. Тэгээ чавгыг идэх юм бол чавга нь аймар архитай за юу. Үгүй, харин жимсний юм идэхээр аймар хамгийн архитай нэг юм жимсний идэх гэсэн нөгөө бараа шиг. Тийм шүү дээ. Усан үзмээр дарс хийсэн биш найз. Аймар биш. Усан үзмээр дарсыг хийдэг шүү дээ найз. Айгу даруй хүмүүс дээр тавьчлаа. Санаасаа. За, одоо гараад ирнэ. Оо, за. За, за, за. Give me one. За, 1 2 3 2. My God! My God! Яасан? Яаж энэ жоохон нэлцчихжээ. Яасан? Яа, энэ хүмүүсээ ч жоохон болдгоо юм шиг байх юм. Тийм үү? За. За, бид хоёр Аймар гоё секси. Энэ ямар гоё юм гоё. Тийм гоё юм. Тийм. Аа, гоё барай. Аятайхан эвтэйхэн материал Би ингээд таарсан бол уг зүгээр байхгүй юу? Тийм. Тэгэхээр зүгээр байна. Наадахаа ингээд зүгээр ингээд бариад явах юм шүү. Барих л юм угаас. Дээш орой. Болоогүй шүү дээ. Оо, болоогүй юм шүү. За, 1 2 3 И. Яава. Oh shit! Oh my God! Үе, ямар сайн. Үу, яг эзэн юм уу? Үу, ийм random уу? Үу, би дөрөв нэг нэгэндээ юу ч хэлээгүй шүү. Юу ч хэлээгүй. Ямар аймар random юм. Харин тийм. Энэ хоёр идэхдээ жоохон гоё юм би. Атархаж үгээд байна. Яа, энэ үу, энэ бүр бааж маажтай юм биш үү энэ чинь нэ? Паа. Ямар гоё юм тийм. Үу, энэ миний хараа. За, алдгийн юм байна хүү. Сая хоёр хоёулынх гологчтой. Паа, хүү, энэ гоё ингэж өмсвөл гоё юм биш үү найз. Тэгээд энэ хараа. Тийм байна. Нөгөө бяцхан хошлог маань гараад байна. Яадаг юм бэ яа? Би Өнөөдөр л excuse гаргаж одоо гошлоо гаргаад юм. За, манай хоёр. За. Аймар. Болохоор хаалгаа нүдэрээ за. За, бид дөрөв маш сонирхолтой. Уг нь бол бид дөрөв хоёр хоёророо ингээд таг нуусан, нэг нэгэндээ юу ч хэлээгүй. Зүгээр ингээд хоёр талдаа ярилцж байгаад хувцснуудаа авсан чинь дөрвүүлээ яг адилхан хувцас сонгоцсон байна. Бүр oh my god. Арай л аймар random. Найзтай хоёр уг нь өөрсдийгөө л цагдаа боллоо. Энэ хоёр нусыг бүжин боллоо энэ тэр гэж бодоод байсан чинь дөрвүүлээ цагдаа боллоо. Миний бааж аймар сүртэй юм те. Гараарай. Oh my god. Yeah. Тийм баха. Би Баани Баани гэж. Тэр би Баани. Yeah. Аймар штэ. Энэ хоёроо хоёр талд нь хамгаалаад л явъя да. Тэгээд л да дөрвөлээ. Яа гэсэн энүүгээр хүн цохивол үхэхээр байгаа. За ингээд нэг өдрийн дараа бичлэг дууссан. Яг гэвэл түүнээс хойшоо бид бүгд цэнгэн хөгжилдүүд шууд гэртээ ирээд унтаад өглөө болсон байна. За тэгээд энэхүү бичлэгтээ минь хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа гэж дэвшүүлье. За ингээд буцаад эргээд нь энгийн хүний амьдралдаа эсэлзъя тий. <laughs> Тэгээд маш завгүй бүр ингээд юу утсаа ч шалгах бараг ингээд завгүй яваад байгаа болохоор ерөөс бичлэг хийх манатай энэ. Тэгээ ямар ч байсан Пүдэгийн маань төрсөн өдрийн мэнд хүргэсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ Пүдэгийн төрсөн өдрийн влог нэг иймэрхүү байлаа. Маш гоё үг хэлдэг та бүхэндээ маш их баярлалаа. Зөндөө олон мессежнүүд ирсэн бүгдэнд нь хариулах үнэхээр завгүй байгаад байна гэж. Тийм болохоор бүгдэнд нь нийлүүлээд маш их баярлалаа. Тэгээд улам ихийг цаашдаа бүтээх болно. Та бүхэн минь ингээд хамтдаа байгаарай. Бид хоёртой хамтдаа өсөж томроод яваарай. Тийм, тэгээд 11 сар бол ингээд дөнгөж эхэлж байна. Бид хоёрын хувьд маш busy, одоо бүр галзуу их юм болж өрнөх ийм сар байгаа. Тэгээд бичлэгээ бид хоёр аль чадхаараа хийнэ. Үнэхээр зав зай олдохгүй ингээд бичлэгний маань зай ингээд холдчихлоо. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсанд баярлалаа. 1 2 3 бид хоёрын найнаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye bye. Нөгөө нэг subscribe хийх юм мартах гэдэг. За та нар subscribe subscribe хийгээрэй. Follow хийгээрэй, subscribe хийгээрэй. Тэгээд бид хоёр Instagram дээр дагаарай. За bye bye.